За сайн мэцгаана уу? Та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. За энэ удаад EVS програм дээр өгөгдөл хэрхэн оруулах вэ гэдэг тухай авч үзнэ. За хамгийн түрүүнд бид EVS програмыг л дэлгэцнээс бол ачаалсан харагдчихээн. За энэ дээр би EVS 12 Student version Lite дээр өгөгдлийг хэрхэн оруулах тухай бол авч үзэж байгаа гэж ингэж та бүхэн ойлгоорой. За програмыг бол ачаалсны дараа компьютерийн дэлгэцэн дээр бол ийм цонх гарч ирнэ. За тэгэхээр энэ цонхон дээр юу харагдаж байгаа вэ гэхээр үндсэн цэснүүд харагдаж байна. File, edit, object гэх мэтчлэн. За үндсэн цэсний доор болохоор энэ хэсгийг бол command-ийн мөр гэж хэлдэг. За command-ийн мөрөнд бол бид нэр одоо command бичих тий шууд ямар програм юу ажиллуулах вэ гэдэг дээр нь зам зааж үйл гүйцэтгэх байдлаар бол энэ дээр шууд бичиж өгч ажиллаж болно. Өөрөөр хэлбэл үндсэн цэсний өөр нэг хэлбэр байна гэж ингэж бол ойлгоно. За энэ хэсгийг бол ажлын талбар гэдэг. За энэ capture хэсэгт бол command-ийн төв харагдана. За энэ path буюу өөрөөр хэлбэл файл хадгалах замыг бол бас эндээс бол харж болох нэ. За ажлын файлыг хэрхэн үүсгэх вэ гэхээр за ерөнхийдөө бол EVS програмын бусад програмаас даваа тал нь тухайн үйлийг гүйцэтгэх бол хэд хэдэн ийм хувилбартай байдаг гэж ингэж ойлгоно. Өөрөөр хэлбэл өөрт хэлбэр за тэгээд хурдан гүйцэтгэх боломжтой хувилбараа сонгоод бол бид нар бол ажиллах ёстой гэж ингэж ойлгоно. За ажлын файлыг үүсгэхдээ бид нар бол ямар өгөгдөл тоо мэдээлэлээр шинжилгээ хийх вэ гэдгээс чинь ерөнхийдөө хамаарат бид нар бол ажлын файлыг одоо үүсгэх юм боломж нь бүрдэнэ. За тэгэхээр эхлээд бид нар үндсэн цэсээ ашиглаад бид нар ажлын файлыг яаж үүсгэх вэ гэхээр files руу ороод за new work file гэдэг. За ингээд нэнгүүт бид нарт бол энэ дараалалаар бол нэнгүүт ийм work file create гэсэн юм цонх үүсэт харагдаж байгаа. За тэгэхээр энэ шинжилгээ хийхээс хамаарат ямар төрлийн одоо дата ашиглах вэ гэдэг маань бас энэ дээр төрлөөрөө харагдана гэж ингэж ойлгоно. За хамгийн эхнийх нь болохоор cross section өгөгдөл. За бид нар бол хөлгөн өгөгдөл гэж хэлдэг тийм ээ. Зэрэг зүйсээ өгөгдөл гэж бас хэлж байгаа. За мөн хугацааны цөм өгөгдөл, panel өгөгдөл гэсэн ийм 3 өгөгдлөөр бид нар л аль одоо өгөгдлийг ашиглаж шинжилгээ хийх гэж байдгийг хамаарат ажлын файлыг үүсгэх юм боломжтой. За эхлээд бид нар бол cross section өгөгдлөөр бид нар ажлын файл үүсгэж байгаа гэж үзэх юм бол энэ unstructured undated гэснийг сонгоод за үүний дараа бол date range гэсэн хэсэгт бол бид нар observation буюу за чиний одоо өгөгдөл маань хэмжээ нь хэдвэ өгөгдөл төвийн хэмжээс хэдвэ гэдгийг бид нар энэ дээр оруулж өгнө гэсэн. За жишээлбэл 100 хэмжээстэй гэх юмуд ингээ оруулчихна. За тэгээд ажлын файлынхаа нэрийг за work file нэг гэдэг ингээд нэр өгөөд ингээ окей дарахад бол за энэ ажлын файл бол үүсэж байна гэд ингээд ойлгох нь. За энэ ажлын файл маань ерөнхийдөө өөрийн юм дид цэснүүдтэй үүснэ. View proper objects гэх мэтчлэн. За мөн range sample хэсэг нь бол харагдана гэж ингэж ойлгоно. За мөн энэ хэсэгтээ бол бид нар C residual гэсэн ийм хоёр обжекттойгоор ингээ автоматар үүсдэгэ гэдэг ингээд ойлгох нь. За энд бол бид нар хөлгөн буюу одоо cross section зэрэгцүүлсэн өгөгдлөөр ажлын файлыг бол 100 хэмжээс бүхий төвөртэйгээр үүсгэлээ гэж ингэж ойлгож байна. За бид нар мөн өгөгдлөөс хамаарат дахиад одоо ямарыг үүсгэж болох вэ гэхээр за энэ дараагийнх нь бол dated буюу regular frequency. Энийг бол бид нар хугацааны цөм өгөгдөл үүсгэхэд энэ хэсгийг ашиглана гэдэг ингээ ойлгож байна. За тэгэхээр эндээс цаашаа data specification дээр бол тухайн хугацааны цөм өгөгдөл маань ямар үйлчлэлтэй юм бэ? Жилийн өгөгдөл юм уу? Хагас жилийнх юм уу? Улирлын за эсвэл сарын гэх мэтчлийн өгөгдөл юм уу гэдгийг эндээс сонгоод өгчин. За жишээлбэл би жилийн өгөгдөл байна гэх
хугацааны цуваа жилээр өгсөн өгдөл байна гэж үзье. За тэгэхэд бол бид нар хэдэн оноос эхлэх юм, хэдэн онд дуусах юм гэдгийг бол энэ дээр заавал бичиж өгөх хэрэгтэй. За жишээл 1990 оноос 2035 он гээд 2025 он гэдэг ингээд биччихье. За энэ дээр нь ажлын файлынхаа нэрийг одоо өөрийнхөө нэрээр хамаагүй өгөөд ингээ ажлын файл үүсгэх юм боломжтой. За энд мөн ялгаагүй ажлын файл үүсгэхэд бол 1990-с 25 оны 36 хүртэл бүхий хугацааны цуваа ажлын файл үүсэж шүү гэдэг энд бол ингээд харуулж байна гэсэн. За эхнийх нь бол бид нэр ингээд үндсэн цэсийг ашиглаад одоо ажлын талбарыг үүсгэж гин гэж ингэж ойлгож олно. За дараа нь командын мөр ашиглаад бид нар өөрөөр хэлбэл энд одоо цэс ашиглахгүйгээр командын мөр ашиглаад бид нар ажлын файл үүсгэх боломжтой. За жишээлбэл ажлын файл үүсгэхдээ ямар команд бичих вэ гэхээр work file за create буюу үүсгэх гэсэн үг юм бичнэ. За тэгээд example гэж биччихтэй. За тэгмээдээ бид нар за хэрвээ одоо cross section өгөгдлөөр үүсгэх гэж байгаа бол U гэж бичээд за тэгээд түрүүний 100 гэдгийг энд тавьчихъя. За тэгэхээр энэ одоо би command C-ийг ашиглаад 100 өгөгдөлтэй cross section өгөгдөлтэй юу ажлын талбарыг бол үүсгэж байна гэж ойлгоно. За дахиад work file create гээд за энэ дээр example гэвчээ. За example нэг ч гэдэг юм тий. За энэ дээр бид нар хэрвээ одоо хугацааны цуваагаар үүсгэж байгаа бол A үүсгэх тавиад жилийн за тэгээд бид нар 1990-с 2025 үедтэй нэг ингээ бас өчөөд өгч. За тэгэхээр ийм байдлаар үүсгэж байна. За бид эхлээд бол work file-аа үүсгээд за тэгээд үүсгэсэн work file-та ямар төрлийн шинжилгээ хийх гэж байгаа гэдгээс хамаарат өгөгдлөө оруулаад ингээд цааш нь бол явах боломжтой. Тэгэхээр бид нэр үүсгэсэн 100 хэмжээстэй энэ work file-та өгөгдөл хэрхэн оруулах вэ талаар бол авч үзье. За тэгэхээр өгөгдлийг оруулах бол хоёр боломж байгаа гэд үзье. За эхнийх дээр нь бол бид нэр cookies руу ороод empty group за ингээд эндээс юу харагдах вэ гэхээр өгөгдлийг оруулж өгөх юм цонх харагдана. За энэ цонхон дээр бид нэр бэлтгэсэн байгаа юм Excel-ийн файлнаас өгөгдлөө бол шууд copy paste хийгээд оруулах боломжтой. За энэ дээр бол би Excel-ийн файлыг бэлтгэсэн байна. За Excel-ийн файлын нэрийг өгөхдөө бид нэр Кирилл үсэг мөн одоо энэ жишээлбэл 4 үсгч байна. Цалингийн өгөгдлийн тэгэхээр энэ 4 үсгчийн нэрийг бас Кирилл үсгээр бичихгүй балиглаад ингээд бичих хэрэгтэй. За энэ тохиолдолд бол EVS бол таньж ажилтгаа гэж ингэж ойлгоно. За тэгэхээр энэ 100 хэмжээстэй өгөгдлийг бид нар эхлээд бол copy paste хийгээд оруулах та. За өгөгдлөөсөө ороод за эндээс бол бид нар 100 хэмжээстэй төвөр байгаа. За энийг Ctrl C дараад copy. За Ctrl V гэх. За ингэ оруулаад өгчих юм боломжтой. За тэгээд ингэ оруулж өгсөний дараагаар бол бидний ажлын файл дээр хэдэн хувьсагт ямар нэртэйгээр хэрхэн орж ирсэн бэ гэдгийг бол энд ингээд харуулж байна гэсэн. За эндээсээ бид нар за зарим нэг одоо өгөгдлийн маань нэр нь орж ирээгүй байна. Тэгэхээр энэ тохиолдолд бид нар бол яа. За энийг бид нар группээр нь харахгүй гэвэл энэ ингээ устгachж болно. За тэгээд маусынхаа баруун төвчийг дараад нэр өгч болно. За жишээлбэл энд гэрэлсэн хэсгийг асуусан байсан тийм. За ингээ. За энэ цалингийн өгөгдөл маань энд бол харагдаж байна. За энэ гэсэн үг тийм ээ. За дараа нь нэг цагт авч байгаа цалин ажлын туршлага, боловсролын жил, гэрэлсэн хэсэг гэсэн ийм 4 хувьсгч бүхий 100 хэмжээстэй төврийг бид нар бол copy paste хийгээд бол ингээ оруулчлаа. За ингээ цаашаа шинжилгээ хийхэд бол бэлэн болж байна гэж ингэж ойлгоно. За энэ дараагаар бид нарт бол дахин нэг оруулах боломж бол бас байгаа. Яг хоёр дахь харгана гэж ингэж ойлгоно.
За тэгэхээр хоёр дахь арга яхта бид нар за эндээс Excel ер нь бол сүүлийн үед өгөгдөл бол Excel-ийн файлаар эсвэл EVS өөрийнх нь файлаар сан байдлаар ингэж ирдэг болсон. Тэгэхээр тэр файлыг шууд дуудаж ажлын файл руугаа оруулах замаар бас бид нэр өгөгдлөө оруулах юм боломжтой гэж үзнэ. За тэгэхээр үүний тулд бид нэр файл эсрүүгээ ороод import гэдэг. За import хийгээд бид нэр оруулчих болно. Шууд одоо хаана файл чинь байгаа замын заагаад оруулаад өгнө гэсэн. За example page гэдэг оруулсан. За ингээд оруулах болонгууд дөрвөн алхам бүхий Excel-ийн файлыг EVS руу яаж оруулах вэ гэдэг энэ дээр харагдана. За эхнийх нь бол бид нэр predefined range гэдэг энэ харагдаж байна. Энэ бол яг гэхээр ерөнхийдөө Excel-ийн sheet-ний маань хэдгээр одоо хэсэг дээр sheet 1 дээр байна уу, sheet 2 дээр байна уу тэрийг ингээд зааж өгч байгаа хэсэг гэж үзэн. За wage 1 бол sheet 1 дээр байна ингээд харагдаж байна. За дараа нь custom range гэдэг хэсэг дээр бид нэр wage гэсэн өгөгдлийнхоо за энэ 100 хэмжээстэй өгөгдөл байгаа. Магадгүй чи 50-ыг оруулж өгөх юм бол энэ дээр одоо 51 ч гэх юм ингэж бичээд яг хаанаас эхлээд аль хүртэл end start cell гэдэг маань тухайн одоо өгөгдлийг чи эхлэлийн цэг end cell нь төгсгөлийн цэг байгаа гэсэн үг. За энэ дээр бол 100 өгөгдөл оруулах гэж байгаа. Түүнээс магадгүй 50-ыг оруулах бол энэ дээр яг 50 дахь нь хэд дээр байгаа тэр end cell дээр оруулж өгөөд ингээд явна гэсэн. За үүний дараа next очиг дарангууд за headers line гэсэн юм хэсэг ерөөдөө гарч ирэн. За энд бол ямар учиртай юм байгаа вэ? Хөвсгчийн нэрийг бол хэдэн мөрөнд дамсан бэ гэдгийг энэ дээр хэлж өгдөг. За энд бол автоматар нэг мөрөнд дамсан гэдэг гарч ирж байна. За хэрвээ хоёр мөрөнд дамсан бол энд нэг биш хоёр болгож ингээд цааш нь явнаа гэж ингэж ойлгох юм аа. За энэний дараагаар бол бид нар text representing NA гэсэн юм хэсэг байгаа. Энд бол тоо мэдээлэл агуулгадаагүй юм нүд байх юм бол уг нүдийг бид нар NA буюу not available гэсэн тэмдэглэгээр илэрхийлнэ шүү гэдэг энд бол харуулж байна гэсэн. За энэний дараа бол юу гарч ирнэ? Import method гэсэн юм хэсэг бол гарч ирнэ. Энэ хэсэг нь бол ямар төрлийн файл үүсгэх, ямар давтамжтайгаар өгөгдлөө оруулах зэргийг бол энд харуулдаг. За энэ дээр бол rename series гэдэг хэсэг дээр бид нэр бол дарж агаад ер нь өөрчлөхийг хүсэж байгаа хүсгчийнхаа нэрийг бичээд дараа нь нэг зай аваад шинэ нэрээ өгч ингэж энэ wage, experience, education, marital status гэсэн энэ нэрүүдийг өөрчлөх юм боломжтой гэсэн. За хэрвээ ингэж өөрчлөлгөөгүй байх юм бол бид нэр шууд finish гэсэн товчийг дараад өгөхөд бол ийм зүйл гарна. За link imported series and the alpha objects to external source. Энийг бол бид нар юу гэж ойлгох вэ гэхээр гадаад их үсвэртэй холбоотой байхаар энэ өгөгдөл орж ирж байгаа бол yes товчийг дарна. Үгүй бол no товчийг дараад ингээд цаашаа өөрчлүүлнэ гэсэн. За ингэнгүүт бидний өгөгдөл бол энд одоо саяын энэ Excel sheet дээр бэлдсэн нэр усныхаа дагуу ингээд 100 хэмжээстэй өгөгдөл бол орж ирсэн харагдаж байна гэсэн. За энэ бол яг цэс ашиглаад бид нэр ерөнхийдөө өгөгдлийг оруулах юм хоёр аргыг авч үзэж байна гэсэн үг. За Excel-ийн sheet-нээсээ шууд copy paste хийж болж байна. Нөгөөх нь бол шууд Excel-ийнхаа файлыг дуудах замаар ийм хоёр аргаар өгөгдлөө оруулж байна гэсэн үг. За өгөгдлөө оруулахдаа командын мөр ашиглаад хэрхэн оруулах вэ тухай авч үзэх гэж байна. За тэгэхээр энэ командынхаа хэсэгтээ бид нэр open гээд за тэр оруулж ирэх гэж байгаа файл нь хаана байгаа гэдэг замыг нь хашлтанд хийж өгөөд энэ бичнэ. За ингээд enter дарахад бол ийм цонх үүсэж байгаа. За энэ цонх болохоор дөрөнд бид нар Excel-ийн файлыг дуудаж оруулахад дөрвөн алхам бүхэн ийм цонх гарч ирдээсэн. Тэрнтэй ижилхэн ийм цонх үүсэж байгаа. За ингээд finish дараад бид нар командын мөрийг ашиглаад 100 элементтэй дөрөвний одоо цалингийн өгөгдлөө бол оруулж ирж байна гэж ингэж ойлгоно. За ер нь бол командын мөрийг ашиглах замаар мөн энэ үндсэн цэсийг ашиглах замаар өгөгдлийг бол оруулж ирэх тухай энэ хөгжлөөр авч үзлээ. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.